Тэ. Энэ хүний нэр ярихгүй асуудал гарц гаргалгаатай болохгүй байгаа зүйлийг нэг үндсэлтэй ярих гэж хичээдэг. Харин та нар хариулахдаа хүний нэр хүнд рүү халдаж хариулдаг. Хэрвээ тэгвэл би асуудалтай ялцсан байна гэж ойлгоно шүү. Нэгдүгээр асуулт. Та нарын Монгол Ардын намын олонхын санаатаагаар үндсэн хуульд оруулсан заалтын буйнаар өнөөдрийн хуулийн буйнаар энэ хараат бус шүүх засаглал хууль тогтоох засаглалынхаа хормоодор орлоо гэж үзэж болох уу? Улсын хурлаас шүүхийн ерөнхий зөвлөл сахилгын хороог томилно гэдэг бол хараат бус шүүх засаглал Монголд устлаа гэж би ойлгож байна. Ингэж үзэж болох уу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт. Та нар улсын хурлаар энэ шүүхийн ерөнхий зөвлөл энэ одоо сахилгын хороог хачин гой сонсгол хийж шалгаруулж сонгоно, шударга сонгоно, хараат бусаар та нарын хараатаар сонгоно гэж яриад байна. Тэгвэл олон нийтийн араад телевизийг яг тэгж сонгодог. Олон нийтийн араад телевизийн хараат бус гишүүд гэж нэртэв шүү дээ. Энэ хүмүүсийг яг мафийн зарчмаар сонгодог. Бүлэглүүд хоорондоо ярьж байгаа сонгодог. Энэ олон нийтийн араад телевизийг сонгодог энэ хараат бус гишүүдийг сонгодог байдлаасаа энэ шүүхийн энэ цахилгын хороог сонгодог нь ямар ялгаатай вэ? Ямар онцлог ялгаа гарах вэ? Миний 3 дугаар асуулт. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр шүүхснэрт хариуцлага сахилга тооцсон шийдвэрийг цуслах тухай ярьж эхэллээ. Тэгвэл үндэсний аюулгүй байдлын ач буянаар ГОК-ийн 49% тэр салхитын мөнгөний орд тэгвэл энэ оюутлогын буруу шийдвэр гаргасан энэ асуудлуудыг засахаар одоо хууль шүүхтөр танаа дарга нар явж байгаа. Эднээс одоо бас шоронгоос гарч ирнэ гэсэн үг үү? Энэ нааштай нэг жоохон нар гарч ирсэн шийдвэрүүдээс та нар ухарж буцаж байна гэж ойлгож болох уу? Энэ Энэ одоо хэд хэсэгтэй холбоотой асуулт байна да. Ер нь бол Монгол Улсын Үндсэн Хуулийн 3 дугаар зүйлийн 1-т Монголын ард түмний засгийн бүх эрхэд мэдл ард түмний гарт байна. Мэдлэлд байна. Энэхүү эрх мэдлээ сонгосон төлөөлөгчдийн байгууллагаараа дамжуулан эдлэнэ гэж заасан байна. Энэ бол улсын хурл төрийн эрх барих сонгосон төрийн эрх барих дэд байгууллагаараа ажилламжлал эдлэнэ гэсэн. Тэгээс Үндсэн Хуулийн 16 дугаар зүйлийн 13-т хүн халдшгүй чөлөөтэй байх хэрэгтэй. Хууль зас үндлээс гадуур хэнийгч мөрдөж мөшгөх хорих нэгжих болон хүний нэр төрийг дормжилж болохгүй гэсэн юм заалттай. Тэгээ энийг л энэ үндсэн хуулинд энэ хүний эрх талаас хамт суулгах нь хамгийн гол энэ зорилгоор тэгээ шударга шүүхэж үлэх хэрэгтэй. Тэгээ хамгийн гол юм бол одоо хүртэл сайн хэрэгжихгүй байгаа юм болов уу шүү дээ. Ганбаатар гүшүүнэ. Үндсэн хуулийн 16-гийн 14 дөрөв уншаагүй үлдсэн хэсэг бол тэр гэмт хэрэг үйлдэсэн хуулийн дагуу шүүхээр тогтоолгосноос бусад тохиолдолд хэнийг ч гэм буруутаа тооцжул болно. Гэмт хэрэг үйлдэл гэж тооцохгүй гэж. Тэгээ одоо манайх чинь шүүхээр тогтоогдог байхад хүнийг уржилж яллаад хэнийг бол шүүн тасалгын ажиллагааны эсрэг гэмт хэрэг гэж үзэж болно. Нийгмийн одоо давлгаа ус гэж дээр үед антихрист сатана энтэр гэдэг ингэ шийдэгжсэн тэр хэм маягаар ингэж ялалдаг уур амьсгалыг ингэж бас дагаж хөөсөрдөг ийм асуудлыг ч гэсэн энэ үндсэн хуулинд бол урчлан харж хоригдсан байдаг. Энэ үндсэн хуулиа яг хуулиндаа тусгаж хэрэгжүүлэх нь л энэ шүүхийн хуулийн хамгийн гол зорилго байгаа шүү дээ. За сандгийн бямцах тарах асуулт. Тэр улсын хурл сая их хурлын дараа хэлсэнтэй төрийн бүх эрх мэдэл бол ард түмний мэдэлд байна. Сонгож байгуулсан төлөөлөгчөөр дамжуулж төрийн эрхийг эдлэнэ гэж, төр барина гэж. Улсын хурл төрийн эрх барих бөгөөд хууль тогтоох дээд байгууллага. Төрийн одоо гадаад дотоод бодлого альч үндсийг тогтоодог гагцгүй хуулийг улсын хурл баталдаг. Тийм болохоор бид нар ард түмний төлөөлөл үндсэндээ бага ард түм. А бага ард түм учраас төрөө би хэлсэн энэ тийм үү олонх цөөнх одоо хөгшин залуу гэдэг юм одоо юу гэдэг юм мэдээлэл сайтай мэдээлэл муутайг ойлголт авах бүгдээрээ л хилцэж байгаа шийдвэр гаргадаг. Энэгээр үндсэндэл ард түмний төлөөлж байгаа учраас гарч байгаа шийдвэр нь бүгдээрээ хилцдэг бүлээ усаар угааж байж гардаг аа. Энэ үднээс харьцсан гоо одоо юу гэдэг юм хин нэгнээс хараат бас зөвхөн Монгол улсын эрх ашиг ард түмний хүсэл сонирхолд нийцсэн шийдвэрийг гаргахын тулд бид тангар гэж ажиллаж байгаа. Ингэж шийдвэр гаргахын тулд ажиллаж байгаа. Энэ үднээс шүүхийн тухай хуулинд одоо шинжилсэн хариулт хийж байна. Үүндээ шүүхийг шударга байлгах, шүүгчийг хараат бас байлгах асуудлыг оруулж ирж байгаа. Ингэхдээ шүүхийн ерхий зөвлөлийн
тийм үү, шүүгчийг сонгон шалгаруулах, томилох энэ асуудлыг шийдэх ажлыг бол шүүхэр хэрэгсэл хариуцж байгаа. Шүүхэр хэрэгсэл зөвлөлийн 5 гишүүн нь шүүгч гишүүн байна. 5 шүүгч бус гишүүн байна. А шүүгч гишүүнийг шүүгч нар өөрсдөө дотроос. А шүүгч бус гишүүдийг улсын хурал нээлттэй томилгооны сонсгол хийж шалгаруулнаа. Ингээд цахилгын хорог мөн адил бас. Цахилгын хорог мөн адил бас яг ийм зарчмаар. Ингээд Монголын одоо үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийг сонгож байгаатай адилхан биш. Хүний эрхийн үндэсний комиссийг сая сонгож шалгаруулт хийсэн. Үүнтэй адилхан сонгож шалгаруулах комиссто бид нэр тийм үү. Бүх одоо талын төлөөлөлүүдийг байлгахаар оруулж ирж байгаа. За энд одоо төлөөллүүдийн бүрэлдэхүүнд нь тийм үү. За ингээд ерөнхий зөвлөлийн Замбаа тагшны үнэ тодорхой. Миний асуултанд хариулсангүй. Улс төрийн нөлөөлөлгүй шүүх засаглалыг улс төрийн нөлөөлөлгүй болгоно гэж байн бай ярьж байгаа. Гэж улсын хурал чинь улс төрийн байгууллага. Улсын хурал үеийн үед энэ 30 жил бид банкны оюу толгой, таван толгой, томоохон лобби бүлэглүүдийн дарамтанд нөлөөлөлд бид одоо шаналж байгаа. Улсын хуралд энэ шүүх тогтоох шүүгч нарыг томилдог энэ шүүхийн ерөнхий зөвлөл сахилгын хорог улсын хуралаас тавина гэдэг бол бүр улс төр эдийн засгийн бүлэглүүдийн хараат байдалд шүүхийг оруулж яана гэж би хараад байгаа. Эннээс гарц гаргалгаатай энэ яг хэлц хэсэг дээр би бас гарц гаргалгаатай саналуудаа ярьсан. Тэгээ өнөөдөр хууль заасан эрхийнхаа дагуу үжил бодлоо бас энэ эцсийн хэлцүүлэг дээр байр сууриа илэрхийлж байгаа маа. Абэмцэг дараг сандгийн бэмцэг дараг шүү. Тэгэхээр урд нь бас үндэсний айлгуудын зөвлөлийн Ганбаатар гишүүн бас яриад байгаа юм чинь үндэсний айлгын зөвлөлөөс томилжиж болдгоо юм уу, огцруу чөлөөж болдгоо бас энийг өөрөө явуулж болохгүй юм гэсэн асуулт яриад байгаа. Энэ маань бас тодорхой хугацаанд бас таны хэлж байгаатай санал л байгаа бас үүргээ гүйцэтгэх гүйцэтгэсэн. А цаашдаа ийм байдлаар явуулж болохгүй. Гурван хүнээс одоо хараатай ийм байдалтай шүүх шударгаас тогтоож чадах үгүй юу? Үндсэн хууль зөрчнөө. Үндсэн хуулийн чирээсээ тодорхой заасан шүүхийг яаж байгуулах, шүүгчийг яаж томилох үгэд. Үүнтэй зөрчилдөж байгаа. Ийм учраас шүүхийн тухайн хуулинд шүүгчийг томилох тийм үү асуудлыг сая зааж өгсөн. А тэр шүүхийг томилох, шүүгч хариуцах тооцох шүүхийн ерөнхий зөвлөл сахилгын хорог болвол ажлын хэсэг байгуулахдаа улсын хурлд олонхоос оруулна, цөөнхөөс оруулна. За Монгол улсын ерөнхийлөгчийн төлөөллийг оруулна, засгийн газрын төлөөллийг оруулна, хүний эрхийн үндэсний комиссын төлөөллийг оруулна, Монголын хуульчдын холбоо, Монголын өмгөөлөгчдийн холбооны төлөөллийг оруулна, хууль зүйн сургалт судалгааны байгууллага, хууль зүйн ихтэй сургуулийн санал болгосон төлөөлөлс үүсгэн нийт 11 хараат бас хөндлөнгийн хүмүүс энэ сонгон шалгуулах ажлыг зохион байгуулах юм. За одоо эрхэм гүшүүн зөвхөн анан дуузар.